Монцаамын агентлаг мэдээлж байна. Улаанбаатар Smart Card компани 2020 онд нийтийн тээврийн үйлчилгээний цахим төлбөрийн систем нэвтрүүлсэн. 5 жилийн анх хүрээнд нийтийн тээврийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, нийтийн тээврийн үйлчилгээний хөлс төлөлтөд цахим картын хэрэглээг нэмэгдүүлэх, цахим карт ашиглаж буй зорчигчдыг урамшуулах зорилгоор нийтийн тээврийн зорчигчдоос аадцсан шалгаруулах урамшуулалт хөтөлбөрийг сар бүр зохион байгуулахар төлөвлөжээ. Аадтан болохын тулд хэрэглэгч нийтийн тээврээр тухайн сард 10-аас олон удаа U-Money картаар зорцсон байх ёстой бөгөөд энгийн болон хүүхдийн картын хэрэглэгчид оролцох боломжтой юм байна. За тэгэхээр та бүхэн мэдэх бах автобусны картын арталт дээр 12 орон бүхий картын дугаар байдаг. За тэгэхээр 16 орон бүхий. За тэгээд сар болгон одоо тухайн сард 10-аас олон удаа зорчсон хэрэглэгчдийн дунд урамшуулт хөтөлбөрийг зохион байгуулна. За и баримтын суглааны дугаартай төстэй буюу картын дугаарыг хойд талаас нь тодруулах зарчмаар зохион байгуулна. За дөрвөн орон таарсан хэрэглэгчнэр бол сарын дурш үнгүй явах карт авна. За таван орон таарсан хэрэглэгчнэр болохоор 500 сая төгрөний шагналтай. За зургаан орон таарх юм бол 2 сая төгрөний шагналтай байгаа. Аадтан сар бүрийн 2-р 7 хоногийн лав гарах тодруулах бөгөөд нийт 111 хүн аадтан болох боломжтойч. За тэгээд 10-аас олон зорчих хэрэгтэй гэсэн үг. Магадгүй одоо тухайн сард 9 удаа зорчичвал урамшуулт хөтөлбөрт оролцож чадахгүй болох учраас бас өөрийнхөө зорчилтыг хянжаах хэрэгтэй гэсэн үг. За зорчилтоо бол юу дундуур зураас Money Цэг Имэн гэсэн вебсайтад бас хэрэглэгч нар маань бүртгүүлээд тэгээд картыгаа дугаарыг оруулснараа тухайн сард одоо би хэдэн эдний өдөр хэд хэд зорчсон байна гэдгээ бас хараад хянаад явах боломжтой гэсэн үг. 2-р сарын 2-р 7 хоногт бол эхний тохирол маань явагдана. За тэр маань одоо 1-р сард зорчсон картуудын дунд явагдана гэсэн үг. Тэгэхээр одоо автобусанд ашиглагдж байгаа картууд бол аль хэдийн одоо урамшуулт хөтөлбөртөө хамрагдах боломжтой тоологдоод бүртгэгдээд явж байгаа гэсэн үг. Аадтан болсон хэрэглэгчид шагнал олгох хугацаа 1 сар буюу дараа сарын суглааны тохирлын өдөр болтол хадгалагдах бөгөөд шагналаа аваагүй тохиолдолд аадтны шагналыг нийгмийн сайн сайхны төлөөх үйлсэд хандивлна.